Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Хүмүүсийн өөрсдөө айгүй ихтгэлтэй мөртлөө яг үүндээ буруу дашаа ойлголтуудын талаар ярилцах болно. Жишээ нь бид бүхэн иймэрхүү постыг айгүй олон харж ирсэн. Хэрвээ та хин нэгний шахалт дарадн доор ATM машинаас мөнгө авч өгөх гэж байгаа бол пин кодоо уруугаар нь оруулаарай. Жишээ нь таны пин код 1254 бол 4521 гэж оруулаарай. Энэ нь бүх ATM машин програмчлагдсан байдаг ба автоматар холбогдох байгууллагуудад таны дарамт орсныг мэдгэдэх болно. Мэдмээр юм байна. Үнэн юм уу гэж байна. Дөрвөн ижил тоогоор хийсэн хүмүүс зүгээр л мөнгө авч өгөөд хайрцаа. Дөрвөн ижил тоогоор гэхдээ пин код та хийдэг хүн байхгүй хаа. 010 бол яах? Картаа зайлгүүлчихлээ гэнэ. Энэ бол Монголд хүмүүс ярьж ирсэн зүйл биш. Иймэрхүү постууд бол гадаадын Facebook ярьж ирсэн зөндөө түгээгцэн. Тэгээд яг үндэ харамсалтай нь бол энэ бүхэн хутлаа тэгж битгий эрсдэлт ороороо. Шууд яаж жагаал цэмэрхэн цагдаа дуудах хэрэгтэй. Тэгээд энэ өрөөсгөл ойлголт нь 2015 оноос зарим вебсайтууд дээр гарсан мэдээлэлээр ингээд цааш явсаар хутлал зүйлийг 1000 автуул үнэн болдог гэдэг шиг яг үнэн юм шиг болсон байгаа. Дараагийн маш хадлтартай зөвхөн Монголд биш бүр дэлхийд даяар бас ярддаг өрөөсгөл ойлголт юу вэ гэхлээр таид сонсч исэн бах. Хэрвээ таид ой модон дунд дотор ч юм уу явж байгаа шувууны ангаахаа эсвэл шувууны өндөг олох юм бол хурж болохгүй, ойртож болохгүй, сүудрээ тусгавал ихэн голоод явдаг гэж маш уян халимтхай домог яриамдыг сонсч исэн бах. Тэгээ харамсалтай нь энэ бүхэн бол үнэн биш. Гэтэ жижиг ангаах ажил өндөгнүүд эмзэг байдаг учраас ер нь л нэг хүрээд бол дими. Тэгэхээр ээж аауд нь ирээд хүүхдүүдээ үнэртэй юун хүний мохон өндөр үртэй дэ чамаас би чамаа голлоо гэж бол бодохгүй. Тэгээд Live Science гэдэг шинжилгээ ухааны вебсайтаар гарснаар бол шувуунд бол тийм хүчтэй үнэртэх мэдрэхүй бол байхгүй. Тэгээд тийм учраас үнээс гарсан одоо шингэсэн үнэрийг бол тэгж мундаг үнэртэх боломжгүй гэж бол Миёко Шу гэдэг нэртэй биологч хэлсэн байна. Тэгээд маш олон кейсүүд дээр бол ингээд эцэг их нэрээ зулцгаа бол буцаад хооллоод ингээд ашлаад явдаа гэсэн байна. За тэлэр хэдүүлээ бас нэг өрөөсөл ойлголтын үннийг мэддэг боллоо. Тэгээ дараагийн нэг өрөөсгөл ойлголт бол маш сонирхолтой. Энэ бол дэлхийн хамгийн ухаантай хүмүүсийн нэгийнх нь талаар байгаа. Альберт Эйнштейн та нар мэдэх бах. Шинжлэх ухааны маш том нээлтүүдийг хийсэн хамгийн өндөр IQ-тай ухаантай хүн гэж яригддаг. Тэгээ таад ингэж сонсч ирсэн бах. Эйнштейн баг бахта тоондоо муу байсан. Энэ бол тоондоо муу хүмүүсийн бицхан хэрэгэлдэг зайл шалтгаан байгаа. Тэгээ яг үүндээ энэ үнэн үү худлаа юу гэдгийг хэрвээ сайтууд дээр судлах юм бол баг бүгдээрээ бол Эйнштейнийг бол ер нь их дайггүй дүнтэй сурагч байсныг бол мэднэ. Энэ яриа хаанаас эхэлсэн бэ гэхээр Зүрихийн одоо политехникийн их сургууль элсэх ихнийхээ шалгалтандаа бол унсан байлээ. Тэгэхээс бол математикт муу байсан бол биш. Эйнштейнийг анхныхаа одоо их сургуульд элсэх шалгалтандаа унсан болохоор хүмүүс шууд автоматар тоондоо муу байсан гэж бол яриа цаашаа ингээд мянган хүнд дамжигдаад тэр нь баг үнэн юм шиг ингээд яригадаад эхэлсэн. За дараагийн ярилцах өрөөсгөл ойлголт бол маш сонирхолтой. Гэтэ жоохон эвгүй бэлтээрээ. Та нар алим банан, чавог, интор гэх мэт жимснүүдэд дуртай юу? Бид ингээд жимс ногоон дотор ийм жижигхэн өрт явж ивэл шууд заваа ингээд амнаас гаргаад шийддэг тийм үү. Өрөөсөө ойлголт нь юу гэхээр хэрвээ та өрттэй жимс идэх юм бол таны биед бол шууд сөрөг нөлөөтэй гэж бол ярьдаг. Тэгээ хоолхон судлаачдын үзэж байгаагаар бараг харин ч эсрэгээр илүү чанартай шавжны химийн хор байхгүй жимснүүд илүү хурдан өгтөнд одоо ингэж өртдөг учраас хэрвээ баг зэргийн өгтөөл хэрвээ эвгүй өвөл тэрийг аваад жимсээ идэх хэрэгтэй гэсэн зөвлөмжүүд байдаг. Бүр амар ийм болцсон болохоос хайшаа чи тээ. Энийг банан юм уу хайш? Банан гэхэр их болцсон биш тийм энэ бол арай. Тэгээ Европын хэрэглэгчд бол эднийг мэддэг. Польш, Франц гэх мэт орнууд бол угаасаа энэ шавжны эсрэг хор пестицид хэрэглэхийг хориглосон байдаг. Тэгээ үүнтэй холбоотой гэж юуийхэн бичлэг бас постлсан байна. Окей. Та нэг жимс аваад идэх гэсэн чинь дээр нь өт явж ивэл яах вэ? А гэд шидэж магадгүй. А гэтэл өттэй жимс илүү эрүүл байдаг гэвэл та идэхгүй. Шавчны эсрэг хор цацсан жимсийг өт иддэггүй. Тэгэхэр тухайн жимсэнд хэрэг өт олдож байвал хоргүй гэдэгт нь найдаж болно. Тэгвэл
Хэрвээ бид нар самсаргүй байдлаар ч юм уу үт идчихвэл бидний бие организмд хортой юу? Мэдээж үгүй. Харин ч эсэргээрээ. Үт бол уургаар байхалтай баялаг амьтан. Америкийн FDA-ийн журамд шинхэн гэсэн тодорхойлтой жимсний 100 грамм тутамд 4 ширхэг үт буюу авгалтай байхыг зөвшөөрдөг. Болохгүй бол тоож үсгэл юм байна. Дөрвөөс дээш бол ер нь бол жоохон ивүүтэд явчлаад гэж ойлгох хэрэгтэй юм байна. Тэгэхээр жимсэнд үт байх нь энгийн үзэгдэл. Бүр эрүүл байгагийн нэг төрлийн баталгаа гэж ойлгож болно гэсэн үг. Тэгээ дараагийн хүмүүсийн өрөөсөл ойлголт юу вэ гэхлээр бидний амьдарч байгаа дэлхийн хэлбэр дүрс ба хэд энэ талаар тэ ярьж исэн. Тэр интернетээр хідүүлээ дэлхийн бөмбөрцгийн хэлбэрийг харах юм бол иймэрхүү төгс бөмбөрцөг маягаар харагдана. Гэтэл яс хүмүн дээр дэлхийн ийм хэлбэртэй гэвэл та нар итгэхгүй. Харж байгаах зарим газара төвгөр хонхорхоо мохорхоотой бас хөөрхий жоохон царай муутай юм байна. Дараагийн өрөөсөл ойлголт юу вэ гэхлээр викингчүүд гэж таад мэдэх байх. Өөрөөр хэлбэл скандинавын орнууд тэр хавцаа одоо дээр үеийн хитооны үечлээд 10-р зууны үеийн дайчд бол ийм өнхрийн еврэн малгай өмсдөг гэж гарч ирдэг. Хэрвээ та нарыг викингчүүдгээ хайх юм бол дандаа ийм эвэртэй ийм малгайтай дүрсүүд бол гарч ирнэ. Гэтэл яс юм дээр викингчүүд бол хизээч ийм эвэртэй малгай өмсдгүү байсан байгаа. Энэ бол яг үндэ операгийн нэгэн хэсэг дээр ийм эвэртэй малгай одоо тий дуулах өмсөөл тэрнээс хойш бол викингчүүд угаасаа ийм гэсэн ойлголт дэлхийд даяар бол дарахсан байгаа. За дараагийн өрөөсөл ойлголт гэвэл Наполеоны талаар байна. Алдарч Францын одоо удирдагч Наполеон мэдэх бах өндөр нь 5.7 инч гэхлээр 5.7 чинь хэр өндөр юм? Метр 70 юм байна. Тэгээ метр 70 нь тухайн үеийн Франц ирчүүдийн дунджаас бол хамаагүй өндөр байсан юм байна. Тэгээ энэ бол хүмүүс бол тий Наполеон хүртэл жижигхэн байсан гэж ярьдаг бол бас өрөөсгөл ойлголт бололтой. За энэ дэр бүр 50 өрөөсгөл ойлголт гэдэг их байна. Сахал үсээ бол их авах нь үсийг бол улам бүдүүн ургуулдаа гэж байна. Тэр бол бас өрөөсгөл ойлголтоо гэж байна. А энийг бас монголчууд аяг ярьдаг. Хүн тархиныхаа зөвхөн 10% ашигладаг гэж бол энэ бол өрөөсгөл ойлголт гэдэг нь бол батлагдсан. Хүн хизээч дөнгөж тархиныхаа 10% бол ашигладаггүй. 2013 онд гаргасан судалгаагаар Америк хүмүүсийн 65% нь бол энд итгэцэн байсан. А ясим дээр бол энэ тоо нь бол тогтмол тийм тоо байхгүй. Хүн хүний бас ямар цагт шалхаас хамаарат бол байнгын өөрчлөгдөж гэж. За энэ бидний хайвыг ярьдаг зүйл байна. Бухыг бол улаан өнгө ууртай болоод гэж ярьдаг. Тэгээд нөгөө Испаний бух сургагч нар байдаг штэ. Ингээд нөгөө улаан өнгө рүү ингэж уур нь хүргэж мөргүүлэт байдаг. Ясим дээр биш штэ. Тэр өнгө нь биш. Яалэр бух өөрө улаан ногоон өнгийг бол ялахгүй. Даавууны хөдөлгөөн нь бухыг бол уурын хөрөгдөг гэж байна. Сонирхолтой л юм тий. Тэгээд өнөөдрийн мэдээлэлд ийм байна. Хитэн сайд ухаад сонирхолтой гэж бодсон өрөөсөл ойлголтуудын талаар ярилцлаа. Өөр ямар өрөөсөл ойлголт та нар мэдэх вэ? Коммент сэгт нэмэрээ бүгд эцсийн бүртгүүлээрээ. Тэгээд дараа юм шиг уулзлаа. Түр баяртай guys.